Сайн байцгаана уу, манай бөөн телевизийн туршийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ алдагдсан Samsung утсыг хэрхэн буцааж олох талаар үзүүлэх болно. За, миний гарт бол Samsung Galaxy S4 гэдэг утас байна. Та бүхэн S3, S4, Note 2, Note 3 гэсэн сүүлийн үеийн Samsung-ийн утсыг интернет ашиглан буцааж олох боломжтой байгаамаа. За, та бүхэнд эхний ээлжинд Samsung аккаунт хэрэгтэй байгаа. Samsung-ийн аккаунт. За, миний гарт байгаа утас бол яг формат хийгдсэн. Тэр нь ямар ч юм байхгүй утас байгаа. Тэгэхээр би аккаунт шинээр үүсгэнэ гэсэн үг байгаа юм аа. Та бүхэн аккаунттай бол аккаунтаараа орж болно. За, аккаунт шинээр үүсгэхийн тулд менюнээсээ setting руу ороод, аккаунт руу ороод, add account, Samsung account, Samsung аккаунтаар орж болно, эсвэл шинээр аккаунт үүсгэж болно. За, Facebook-ийн мэдээлэл ашиглаж болно гэж байна. Би шинээр аккаунт үүсгэе. За, ингээд би Boon TV гэсэн хаягтай Samsung аккаунт үүсгэчихлээ. За, тэгээд email хаяг руу орж аккаунтаа баталгаажуулах юм байна. Email хаягаар оръё. За, мэйл хаягаар маань Samsung аккаунтын мэйл хаяг маань ирсэн байна. За, тэгээд verify account буюу аккаунтыг идэвхжүүлэх дээр дараад идэвхжүүлье. За, аккаунт маань идэвхжлээ. За, эндээсээ гарчээ. Next-ийг дараад, за, аккаунт маань одоо идэвхжлээ. За, тэгээд бүр эхнээс нь menu, setting, account руу орвол та бүхэн Samsung account гээд гарч ирэх болно. За, би Samsung аккаунттай болчихлоо гэсэн үг. За, дараагийн үйлдэл маань болохоор setting-ээсээ more хэсэг рүү ороод, security руу ороод, тэгээд remote control руу ороод, тэгээд Samsung аккаунтныхаа пассвортыг оруулаад, тэгээд remote control идэвхжүүлнэ гэсэн үг. Remote control ингээд идэвхжүүлчихнэ. За, тэгээд одоо утсан дээр хийх үйлдэл маань ингээд дуусчихна гэсэн үг юм аа. Тэгээд одоо та бүхэндээ Samsung-ийн сайтнаас орж байгаа утсаа хэрхэн олох талаар үзүүлье. За, утсан дээр хийх үйлдэл маань дууслаа. Одоо компьютер дээр хийх үйлдэл маань татав байна. За, тэгээд утсаа хайж олохын тулд Samsung-ийн аккаунтаа ашиглаад Samsung-ийн сайтнаас орох хэрэгтэй байгаа. За, тэгэхээр find my mobile Samsung.com гэсэн хаягаар орно. За, энэ хаягаар ороод өөрийнхөө түрүүн үүсгэсэн Samsung хаягаараа оръё. Та бүхэн Samsung хаягтай бол энэгээр шууд орчиж болно. За, нууц дугаараа оруулаад оръё. За, тэгэнгүүт миний Samsung Galaxy S4-ийн мэдээлэл маань гараад ирлээ. За. Түрүүн би remote control-оо идэвхжүүлсэн учраас миний S4 online гэж харагдаж байна. Хэрвээ идэвхжүүлээгүй бол энэ сайтыг бол ашиглах боломжгүй байгаамаа. За, энэ сайтнаас бол утасныхаа байршлыг тогтоож болно. За, миний утасны байршил маань бол гараад ирсэн байна. Утасны байршлаа locate my mobile гээд энэ товчон дээр дарангуут утасны байршил маань гарч ирэх байгаамаа. За, тэгээд утасны байршлаас гадна утсаа түгжих, тэгээ утсаа дуугаргах, сүүлийн хийсэн утасны дуудлагуудыг харах боломжтой юм байна. За, мөн түгжсэн утсаа буцаагаад зоож нь гаргах боломжтой байгаа юм аа. За, тэгээд миний байрлал маань гараад ирлээ. За, байрлал маань ер нь дөрвөн замын хавьцаа миний байгаа байрлал дээр бол гараад ирлээ. За, тэгээд утасныхаа байршлыг тодорхойлж болохоос гадна утсаа мөрдөх боломжтой юм байна. Start tracking гээд энэ товчон дээрээс та бүхэн утсаа мөрдөж болно гэсэн үг юм аа. За, энэ тайлбар дээр нь бол 15 минутын зайтай мэдээлэл энэ сайтанд илгээгдэж, тэгээд 12 цагийн хугацаатайгаар байршлыг тогтоох юм байна. За, та хаана хаана явсан байршлыг газрын дүнг дээр гаргаад ирэх юм байна. За, сануулж хэлэхэд бол энэ үйлдлийг хийхийн тулд та бүхэн түрүүний хийсэнчлэн Samsung аккаунтаа байх шаардлагатай. Дээр нь утаснаасаа remote control-ыг идэвхжүүлсэн байх шаардлагатай. Дээр нь мөн таны утас интернет орсон байх шаардлагатай байгаамаа. За, тэгээд дараагийн үйлдэл буюу Lock My Mobile-ыг хийж үзүүлье. За, Lock My Mobile гэх хэсэг дээр бол та бүхэн утсаа түгжих боломжтой байгаа. Та өөрийн хүссэн мессеж утасныхаа дэлгэцэн дээр гаргаад, тэгээ пин кодоо өгөөд утсаа түгжих боломжтой байгаамаа. За, эхнийх нь бол дээр нь гарах мессеж байна. Энэ хоёр дахь нь бол та ойр дотны хүнийхээ утас руу мессеж автоматар илгээх боломжтой гэсэн үг. Таны утас хэрвээ цоожлогдвол, за, би энийг түр орхижээ. За, энэ бол пин кодоо өгөх мэдээлэл байна. За, тэгээд утсан дээр хүссэн мэдээлэлээ мессеж би одоо өгье. За, та өөрийн хүссэн мэдээлэлээ энэ дээр өгч болно. Өөрийнхөө холбоо барих утасны дугаар ч юм уу те ямар ч мэдээллийг оруулж болно. За, тэгээд утсаа lock хийснийхаа дараа unlock pin буюу утсаа буцааж нээх pin кодыг өгөх хэрэгтэй байгаа. За, 1 2 3 4-гээ өгчээ. За, одоо утсаа lock хийя. За, энэ дээр бол үйл явц нь харагдаж байна. Эхлээд утастай холбогдож байна. Дараа нь утсаа lock хийх юм байна. За, холбогдоод дуусчлаа. Миний утсыг lock хийсэн гэж сайтан дээр гарч байна. За, lock хийж үгүй юу гэдгийг утсан дээрээсээ цөмөөрөө одоо шалгая. За, утсын маань одоо lock хийсэн буюу түгжсэн байх ёстой. За, утсаа ингээд асаая. За, утсын маань lock хийсэн байна. Утас маань locked буюу түгжигдсэн гэж байна. Дээр нь бичсэн миний мессеж гараад ирлээ. Энэ утас алдагдсан утас тул буцааж өгч тусална уу гээд утсаа би бичсэн байгаа. За, тэгээд би 1 2 3 гэсэн unlock кодыг өгсөн байгаа. За, таны утсыг олсон хүн бол unlock кодыг мэдэхгүй. Гэхдээ энэ мессежийг бол хараад залгах боломжтой гэсэн үг юм байнамаа. За, утас маань ингээд unlock хийгдчихлээ. Та өөрөө утсаа ингээд буцаагаад олсон тохиолдолд түрүүний өгсөн пин кодоо өгөөд. Буцаагаад нээж болох юм байна. За, дараагийн бидний хийх үйлдэл бол та бүхэн энд харж байгаа Ring My Mobile гэдэг чинь мобайлаа дуугаргах одоо боломжтой гэсэн үг. За, энэ рүү оръё. Ring My Mobile руу оръё. За, утас маань бол энд байна. Утас дуугарах нь үгүй юу? Утас компьютер хоёроо зэрэг харуулъя. За, энэ дээр бол хүссэн мессежээ түрүүнийх шиг бичиж болох юм байна. За, энэ дээр бол this is lost mobile буюу орхигдсон, алдагдсан утас гэж байна. За, тэгээд ring-ийг дарах юм бол утас маань дуугарах юм байна. За, ring-ээ даръя. Утас маань дуугарах нь үгүй юу үзье. За, энэ дээр бол connect хийж гин гэсэн үг. За, миний түрүүний өгсөн мессеж бол гараад ирлээ. This is a lost mobile гээд тэгээ утас маань дуугарч байна. Энэ бол хамгийн чанга дээр дуугарч байна. За, хэрвээ та хааны албан байгууллага ч юм уу ажил дээрээ гэртээ утсаа ингээ алга болгосон тохиолдолд ингээд олох боломжтой юм байна. За, call log руу оръё. За, бүгдээрээ менюний дараагийн хэсэг болох call log руу оръё. За, энэ дээр бол сүүлийн залгасан болон хүлээн авсан дуудлагыг харуулах юм байна. За, тэгээд эднэрийг харъя. Одоохондоо call бол байхгүй байгаа юм. Би утсаа форматлаад асаасан учраас call байхгүй байгаа юм байна. Тэгэхээр би дурын утас руу залгая. За, 99 99 99 63 66 55 ч юм уу хамаагүй утас руу ингээд залгачихъя. Залгаад буцаагаад тавьчихъя. За, одоо дахиад шалгаж үзье. Түрүүний миний залгасан дугаар гарах хэрэгтэй байгаа. За, гараад ирлээ. 99 99 66 55 гээд утас руу би саяхан залгасан байгаа. Маш хурдан орж байна. За, энэ дээр бол түрүүн lock буюу түгжсэн утсаа unlock хийх боломжтой юм байна. За, ерөнхийдөө иймэрхүү сайт байна. За, та бүхэн Samsung-ын сайтыг ашиглаад утсаа хэрхэн буцааж олох талаар үзлээ. Нэмж анхааруулхад саяны үйлчилгээ бол зөвхөн Wi-Fi ч юм уу эсвэл 3G интернеттэй тохиолдолд сайтнаас утсаа удирдаад эсвэл байршлыг тогтоох боломжтой байгаамаа. За, ингээд Wi-Fi байхгүй эсвэл та бүхэн түрүүний үзүүлсэнчлэн ийшээгээ ороод remote control идэвхжүүлээгүй бол ерөөсөө утсаа буцааж олох юм бараг боломжгүй гэсэн үг юм аа. За, анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Бүүм телевизийг subscribe хийгээрэй.